9 гэж. За энэ гишүүдийн хэдийгээр энэ асуудалд шууд хамааралтай биш ч гэсэн сая гишүүдийн асуусан асуултанд ганц их сайд бүгдийг дэмжиж байна гэсэн тийм хариулт өглөө л дээ. Гэхдээ энэ дээр бол нэг яам асуудлыг оруулж ирэх, засгийн газар асуудал оруулж ирж байгаа. Энийн өмнөхөн улаан сайд нэг асуудал оруулж ирээд татаад авсан. Яагаад гэвэл нэгдүгээр төл хоорондоо засгийн газрын яамдууд нь уялдаа аман холбогдох байгууллагуудаас саналын бүрэн аваад нэгдсэн нэг бодлого гарч ирээгүй учраас гишүүдийн асуусан асуултанд бол энэ нь илрээд тэгэд буцаагаад авсан. Яг одоо бол ийм юм болж хэдийгээр гишүүдийн зүгээс энэ гайлын төр хугацааны тэр журмаас хайлсан тийм асуулт тавьж байгаа ч гэсэн энэ өөрөө амьдрал дээр байдаг асуудал. Ялангуяа үндэсний том компаниудын хувьд зөвхөн одоо манай улс чинь Дэлхийн банкны ангиллаар дундаас доош орлоготой орны ангилд орцсон. Дотоод гадаадынхаа хөрөнгө оруулалтын нэмэгдүүлээд, шууд хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлээд, түүнийгээ эргэжүүлэх хэлбэрээр олон хэлбэр түүний дотор төр хувийн эвшлийн түншлэлийн тухай хуулиа батлаад энийгээ урамшуулах. Дээр нь Монгол улсын хөрөнгө оруулалтыг урамшуулахын тулд хөрөнгө оруулалтын тухай хуулиа батлаад энэ дотроо бас хөрөнгө оруулалттай холбоотой, түүний дотор тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалттай холбоотой энэ хөшүүргүүдийг суулгах чигтсэн. Энэ хоёр хууль болон тэр хугацааг төсвийн талаас нь хараад 2 жил гэж хэлэх, хуулийн талаас нь хараад гэрээний хугацаа гэж хэлэх, дээр нь хөрөнгө оруулалтын үргэлжлэх циклийн хугацаа, гадаад зээл тусламж дээр бол grace period буюу хөнгөлтийн хугацаа энэ бүхэнтэй уялдуулж энэ хугацааг чинь тавьдаг болохоос биш. Нэг нь 2 жилийн хугацаа, нөгөөх нь гэрээний хугацаа гэд сангийн яам нь нөгөө засгийн газрын нөгөө нэг бодит секторыг төлөөсөн нэг яам хоёрын хооронд нь өөр саналтай байсан. Энэ нь орж ирээд ерөнхийдөө энэ их хурлын гишүүдийн бодит амьдрал дээр удахгүй санал хураан шүү. Асуудлуудыг ингээд тавихаар энэ асуудал чинь энэ нэлээд чамбаа биш боловсруулжээ ганц их сайдаа. Тийм учраас тэр улаан сайдууд зүгээр шууд татаад авчт юм билээ шүү дээ. Хууль эрх зүйн боломж байд юм байна л. Миний бодлоор бол энэ гишүүдийн саналыг тусгаад тэр хугацааныхаа хувьд зөвхөн гэрээний болон юу хоёр хугацаага бодлогоогоор хөрөнгө оруулалтын хугацаа, энэ бүхнийг хэрэгжих хугацаа, энэ бүхнийг бодолцоод дахиад чамбаа оруулж ирвэл яасан юм бэ гэсэн ийм асуулт саналыг зэрэг тавьж байна. За баярлалаа. Асуулт